зүйлээрээ үүдэж, ивэрт суухын оронд юм бүхэн байдаг юу point ертөнцөөр аялцгаая. YouPoint-ийн харилцагч байгууллагууд танд олон төрлийн үйлчилгээг санал болгох бөгөөд YouPoint-ийн коллектив групп танд илүү их боломжуудыг бэлэглэх болно. Харин Unitel-ийн хэрэглэгчдэд илүү их боломж нээлттэй боллоо. Таны коллектив групп Unitel-ийн гишүүний тооноос хамааран 3-10% YouPoint оноо цуглуулж хоорондоо хязгааргүй ярих мөн бусад олон хөнгөлөлт урамшууллууд хүлээж байна. Дугаараа бүртгүүлээд дундаа цуглуулж дураараа зарцуул. Unitel.